Одоо энэ цаасан дээр чинь хэлсэн мэт дээ. Дагдуур латын эдэн гэндээ тагжиж хэлсэн хүн болоо гэж байна. Одоо энэ устын ирэхэд 8 нөхцөлийг энэ нөхс нь одоо сая энд ингээд төгсөж байгаа. Энэ устын нөхс гэдэг нь яагаад гэсэн гэхээр энэ дагуур 10 үсгтээ хамааралтай учраас дагуур 10 үсгээс хамаарч тус тус нөгөө холбох дүрм нь ондоо гэдэг учраас тийм ээ. Түүнээс хамаардаг учраас энийг устын нөхс гэсэн. Аа сүүлд ойлгох одоо юунаас хойш гарах 6 нөхцөл бол ерөөс түүнээс хамаарахгүй. Дурын газраа нэмж болдог, бичиж болдог. 10 дагуур 10 үсгээс ерөөс хамаарахгүй гэж холбох дүрм нь тийм ээ. Холбох дүрм нь гэдэг нь байхгүй юм шиг. За жишээ нь нэг гэх юм бол гардны нэм бичиж гэж юм. Тусгайлах болон одоо нэмэх гэсэн утгаар хэлэх гэж байна да. Тийм аа гэж байна. Гашилла багсуу гарын дан шилмэр альбаны гимнаас тусгайлан ялгахын утгаана. Аа, намдын нэмгийн банд гэдэг зүйл чинь. Хичээл бүлэнд хүн дээр нэмж өгөх нь одоо хоёр зүйл дорд гэж байна. Түүнээс бол анхныт нь тусгайлахын жишээ гэх юм бол онд айши жүгсэндээ дамбо ондоо нэгж байна. Нэг гэдэг нь тусалж штэ. Онд буюу одоо бэлтгэл, ойш, өрнөл тийм үү. Зүг төгсгөл гурван зүйл буюугаас анх дугаар бэлтгэл нь тийм үү. Урд олохгүй энэ нэг. Энийг нь тусалж штэ тийм ээ. Гурван юм гурван зүйлийг хэлээд анх дотроос нэг юм тусалж байгаа юм санаа. За хоёр дугаарт нь бол намгийн бэ. Одоо нэмхийн санаа гэх юм бол жааны чүн, марны чүн, цааны чүн, бүлний чүн даа гэж тийм. Цайгийн гаруулаа, тосын гаруулаа, давсын гаруулаа, хийцийн гаргасан гэх мэт л домба төмж дамбарны санвар бүхэн төгсгөн. А энэ сүлийнх нь болох терэ бас юу гэж чинь. Ни бол юунд ордог гэж штэ. А бас мөр тэгчлэгт оролцсон гэсэн үг. Уй юм жаа гэсэн. За энэ бичлэг цэгийн гарын зүгийн одоо уй төгсгөл ч гэсэндээ бас нэмэлт хав яваач байна гэсэн тийм санаа гэж. За дан гэх юм бол дүд жид жүнцэн цайгуул дан гэсэн том юм байна гэж хэлчих. За дан гэдэг нь хураахгүй ялгахгүй учир шалтгаан цаг үес овдис гэсэн энэ том санаа нь болсон гэж хэлж байна да. Мэнгийн барцны сүйэдийн дан шива дан гадаж үү гэж байна. Жишээ нь нэрийн одоо хооронд байдаг дан гэсэн утга санаа бол дан гэсэн авиа бол 5 зүйлийн утга санаанд хэрэглэгдэхээс гэж байна. Ийши жүгдийн үеийн төлбөнд болоо жүгдэн гэж байна. Жишээлх юм бол ялбахын суурийг сүулт нь өгүүлэх тийм ээ. Төлбөнд болоо хурангуулсан утга санаа бол жишээ юм бол мэгт наваад наад жишээ нь зүүнэнэ онгойч. Нүд хамар нүд чиг хамар хэл би эдгээр бол ихтэн болоо гэдэг багцлан ураж юм гэсэн жишээ их мэдсэн. Ийшээ том одоо гэж байна. Ялбахын суурийн ихэнд нь өгүүлсэн өгүүлж ялбахын утга санаа болох юм жишээ гэх юм бол онгон га 5 ихтэн болвоос гэж байна. Онгон га 1 гэх юм. Онгон мигт наваад наад жид лисоо гэж тийм. Энэ хоёр дан дан ярьсан уу тийм. Нүд чиг хамаг хэл би гэсэн. За учир шалтгааны утганд орохын санаа гэх юм бол эгийн реватан тагжид камишээс оогч. Үсэг бичэн мөгцэн ариутхан шүүхтэй мэрэгэн үсийг мэднэ гэж хэлсэн байж тээ. Энэ юу гэсэн учир шалтгааны утга санаа илэрхийлж байгаа гэсэн үг тээ. Үсэг бичмэгц түүнээс ариутхан ариутхан засахтай мэрэгэн үгүй юм гэдэг мэд чадна гэсэн. За, дүй жодва цагийг өгвөл буюу цагв гэж байна. Цаг үеийн утга санаа нь орхийн жишээ гэх юм бол нима шаваад доо гэж хэлж байна. Нар ургам магц. Нар ургам ургам гуут тийм ээ явна гэх мэт хэлж байна. Дамнаг буюу овдис буюу одоо захирын тушаач гэж болно да энийг.
тийм ээ домба гэж үйлчлэх хэлэх зөвлөхийн утга санаанд орохын жишээг нөгөө эгэд ритм гэж үсгийг бичихгүй тийм сүмдэг жондон гэж хурцт болон тэмдэг дорхыг судлаарэ судлаарэ тэгээр ингээд тэгэлтүү ингээд тэгээ явгтун суухтан тийм багийг сэнгэн гэж за энэ бол тол бичгийг чэж гэсэн юм шүү дээ багийг хариулах гэсэн бичгийг тогтоож чэж гэсэн барь гэсэн юм байна тийм за барь тун тийм сэнгэн гэж за ийм утсанаг ингээд байна мингийн томын деталны тааны тема даваад намдын шинжин нэг авчихсан за мингийн томын дета гэж нь одоо жишээ нь нэрийн анхны д хэмээх агаа болноос тааны тема гэдэг болно дөнгөж сая өнгөсөн одоо нэр том юм гэж байна дөнгөж сая хилээд өнгөсөн дөлдөө өнгөсөн нэр том юм хэлхийл намдын шинжин гэж өөр тоо зүйлтэн гэсэн юм намдын шинжин гэдэг төр чигээр тоо болж байгаа ийм хоёр санаа утсан юм орно гэж байна За альван нэрний ихэнд байж байгаа д хэмээх авиа бол олон янзын утга санаанд орно гэж номлосон гэж шүү дээ. Нэг жинь жива мингийн тогмог юу гэж юм те? Нэрийн ихэнд байдаг гэж тийм үү? Дэ ба. Д хэмээх авиа гэж юм те? Дон мампо гэж олон утга санаанд жүпа гэж орно. Жүгүр шат. Орно хэмээн номлосон байдаг ч гэсэн дорд байна гэж энийг багцж хураангуулах юм бол таны дэва гэж өнгөрсөн нэр том юм. Намдын шинжин буюу өөр тоо зүйлтэн гэсэн юм хоёр утга санаа бол ордог гэж. За энэний хас ихний намд нь тайны дева гэдгийг одоо хэлчихсэн шүү дээ. Дамбо жоцсон дэнийлээ. Аа хатгар дэвийн дүүд ява гэж хэлсэн дээ гэж. Өгүүлж бай тэр тухайн утга санаа одоо тийм үү? Хатгар гэж байна. Яг харалдаа гэсэн үг. Яг тухайлан одоо нэрийдсэн тухайн үеэс дөнгөж өнгөрсөн утга санаанд илэрхийлэх жишээ гэх юм бол ми шамбао залуу хүн гэж байна. Ми шамбао залуу хүн. Дээ сүгэр моо гэж байна. Тэр одоо өндрөө гэж хэлж байна. Сүгэр моо юу өндрө гэсэн үг шүү дээ. Дүрс өндрөө гэв нь одоо аа мошин чо царай дэлгэр гэсэн үг юм тийм үү? Царай дэлгэр. Аа дээ гэр бомбоо гэж байна. Их баригл халаатай гэсэн үг шүү дээ. Хил бүдүүн гэх юм байна. Авиа бүдүүн баригл халаатай. За энэ нөгөө нэг залуу хүний тухай өгүүлж байна шүү дээ. Тэгээд энэ дөнгөж сая хэлсэн утга санаа тодтох нь гэсэн санаа даа. Сая хэлсэн утга санаа тодтох юм бол Б гэдэг одоо авиагаар тодруулж дээ. Тэр бол өндөр, тэр бол их сайхан дэлгэр сарайтай, тэр бол их сайхан бүтэн одоо юу таарч одоо тэр бүтэн. За, нео моисон меселин дитайн шүлдвэр нь жита гэж юм жишээ нь ерөнхий авиа гэж байна одоо. Ерөнхий авиа. За, энэ ч бас ерөнхий гэдэг нь саяхаар хэлж байгаа. Энийг бол тусгайлаад дита гэдгээр нь сая төлөө нэр гэж хоолчиг юм. Жи тийм юу гэж юм тийм. Жи жи. Жи жи хоёр адилхан утгатай тийм. Нэг нь холоод нь жагаар бичиж байгаа, нөгөөд нь сайн нэж жагаар бичиж байгаа гэж адилхан юу гэсэн санаа л үүтэй. Суу гэдгүүлхэн ган бас ай тийм үү энэ бүгд бол ерөнхийдөө туу авиа гэсэн чинь бас л юу гэсэн шүү дээ төлөөний нэр болно за жисүг шиваа тийм за живрэг маян жила чебин дан гэж байна ерөнхий тусгай утга санаа юм байна жишээлбэл энэ дөрв бол тусгай зүйл биш ерөнхийдхийн утга санаа болдог гэж За үүнийг холбох хэсэх юм бол шигдэл бат ачилдаж за энэ ойлгомжтойсэн тийм энэ ходоодн жаг гүгүжиг бол жи шиг жидэ жила жинда жишэр гэдэг нь ходоодн жаг хэрэгдэг байна шүү дээ а шисэн ала жи жүгэн бэний жи шиг жидэ жила жида жинчэр а шигла жи шиг шигла жи шиг гэж шүү дээ тийм Одоо сая шиг гэж тэр гарсан шүү дээ жи шиг гэж тийм жи шиг жидэ жила жида жичэн гэдэг хамгийн түрүүний шиг ба шүү дээ тийм энэ дээр бас сайны жажаа гэж жигч гэсэн найруулаад бичиж болдог гэж юм да жи шиг
А энэ бол хоёр сонголттой юм. Шотоодын жаагаар бичиж болно, цайны жаагаар бичиж болно. За, нийт сэрэг даршин гадлан жи гэж байна. За, энэ дээр бол эсвэл жин гэж ичгээд хотоодын жаа бичиж болохгүй нь шүү дээ. Цайны жаагаар. Жи сэрэг ичгээд бас л цайны жаагаар бичнэ. Жидр гэхэд бас цайны жаагаар бичнэ. За, ийм аягаар бичнэ гэсэн. За, энэ мэтлэнгээр нийт гих мэтлэн гих тэргүүдээ 5 зүйл тийм үү, 5 бол ходоод нь жажиагийн гүжи орох юм. Жишээ гэх юм бол жини, жисэр, жидр, жившин, жигал. Жинид гэдэг бол нөгөө нэг тоологдох зүйлийг хэлж байгаа шүү дээ. Ээд гэчнээ гэсэн үг шүү дээ. Жисрэг гэдэг бол бас өн уртын тухай ойлголт байдаг. Цаг хугацааны тухай бас байдаг тийм үү. Жидр гэдэг бол ямар л гэсэн үг л дээ. Жившин гэдэг бол яг тэрчлэн, яг тэрнтэй адилхан гэсэн санаа. Жигд гэж хэрхэн яаж гэсэн тийм санаа. Хэрхэн яаж хэлэх гэсэн үг л дээ. Ийм утгатай. Сүүний гансаг, жива сүүний гансаг семиологи гэдэг юм даа. За, сүү гэдэг бол харин гацгүй амьд байдаг гэдэг хэрэглэгдэг чинь тийм. Бус нь бол амьгүй зүйл дээр хэрэглэгдэнэ гэсэн үг. Семиологи үг юм бэ гэж байна. Сэтгэлтэй байдгаалт хэрэглэгдэхин жишээ гэх юм бол сүү юм гэж хэм бэ гэж. Сүүийсэ хэн хэлсэн гэж. Сүү даа юу хэнд байна. Ган гүн даа оо гэж. За тий сүүний ганс ган гүн даа гэдэг нь цаваа аваад байна тий. За жишээ нь ши ган гүн даа гэдэг нь аа тий ган гүн даа ган бол бүх юм л төгөө мэл хэрэглэгдэх нь сүү биш тий. Альфэм бол бүх юм төгөө мэл хэрэглэгдэх ган гэсэн үг тий. Ганаа юм гэж хаанаас вэ гэж юм. Ган шиг гэж аль вэ гэж юм. Аль нь юм бэ гэж гих мэтлэнгээ. За энэ мэтлэнгээр явна гэж юм. За дагдаа буюу одоо нэг эзний дуу гэдэг юм. Эзэн биеийн тухай. За дагдаа гэж бол нароо юм папама гэж юм. Нароо юм папама дагуун даа дэ гэж юм. За нароо буйг болоод үгүй гэж юм. Нароо юм гэдэг юм. Ба ба ма гэж нэг гур биштэй. Хагаха ба биту ба хима. Энэ дээр наруу залгсан нэг хувилбар. А дангаараа нэг хувилбар нийт 6 ийм нөхцөл гэсэн үг л дээ. Дан үсгээс бүрдсэн юм өслүүд байна. За эднэр бол дагуун давуу эзний дуу буюу одоо эзэн биеийг одоо заах нөхцөл гэсэн үг. Үгийн арга бол бичиж. За жишээ нь эхлээд ингэж штэ наруу юуд би бо гэж бодоц бо гэд чин наруу тав штэ наруу тэгээд ханха баба наруу бо за битүва ба наруу бо тэ за ихим мама наруу мо энэ гур наруу мид ба гэж байна залгуула цааш уншаа за наруу мид би батан ма гэж тэ би танаас хэлжсэн да нөгөө энэ ханха ба битүва хоёрыг бол төвдүүд яд үгээр ихний энэ ханха баг бол энгийн баг гэж хэлнэ. Нөгөөх нь бол амьсгалын бүлдтэй баг гэж хэлнэ гэсэн тийм баа. Нэг нь баа гэдэг хурал амны үзүүрээр хэлчихнэ гэсэн үг тийм баа. Таа гэх юм бол тесвэртэй хэлээд өөрөөр болж байгаа. Заримдаа одоо жишээ нь төвдүүд өөрсдөө төвд манд бид нар бол вод гэдэг юм шүү дээ. Вод шүү дээ. Төвдүүд өөрсдөө пэ гэж байна шүү дээ. Таус гэж хэлж байгаа юм байна. Зарим юм гэсэн ингээд яахгүй. Жишээ нь юу гэж байгаа те? Ям гэдэг нь хөнгөн гэсэн утгаар ордог уу гаш те? Ям уу те? Үгийн ард ус орохдоо заримдаа юу болчиход байгаа юм л да. Энэ дээр бол бүр нөгөө үнэгний вааш гэдээ дуудаж байгаа зү те? За энэ бол нэлээд тогтургүй юу үсэг. Одоо авийн хувьд бол нэлээд тогтургүй үсэг байна шүү дээ. Тэгэхээр үгийн төгсгөлд орж байгаа зарим үед үгийн ихэнх тэгшгээр амилж байгаа ч юм уу энэ гэдэгэд өөр өөр юм гэсэн. Зарим па гэж дуудаж чинь, зарим баагаар дуудаж чинь, зарим та вач гэж дуудаж байгаа чинь тийм ээ. Ийм их үрийн байгаа шүү. За. За ингээд по по мо па па ма. Ингээд 6 гэж бодож. Буюу гэж хэл тийм ээ. Дэ гэж юм тийм ээ. Дүгбо гэж юм. Энэ 6 нь дүгбо дэ. Эдгээр 6 бол тийм үү? Нар гэж юм. Өмнө хүн гэж юм тийм ээ. Өмнө нь мингийн чашаас мэд ба гэж ямар нэгэн нэрний нөгөө хэсэг гэж байгаа чашаа хов хэсэг гэсэн үг тийм чашаас мэд ба хов хэсэг байгаагүй гэж байна тийм
жишээлх юм бол гэж байна. А долья, жол, чүг, гаг, лазэ, чан гэсэн үгнүүд орсон байна, тийм. Долья гэх юм бол одоо анчин загсчин болсон, тийм ээ. Жол гэх юм бол үйл үг юу болж байна? Доглох гэх юм уу. Чүг гэх юм бол баяжих гэсэн үйл үг чинь баян. Чүггөө баян нэр болчих, тийм ээ. Чүг гэвэл одоо баяжих гэсэн чинь үйл үг. За гаг хориг хаах, зогсох, лазэ гэж байна, тийм ээ. Тацаа гэдэг бол газрын хэл тэ чан гэж байна. Арих. За гих мэдлийн энэ өгнүүдээ бол сарду жарна гэж. Шинээр энэ саяны гарсан 6 нөхцөлийг холбох юм бол гэж байна. Жарна тийм үү? Марчи мэндэн мэдэн бол гэж. Өмнөх утга санаага нэрийн гол утга санаага хэвээрэн заалгуугаар гэсэн үг л дээ. Хэвээрэн заалгуу хувирна гэсэн үг байна шүү дээ. Түүний эзэн бий буюу тэр дотх юм гэж. Тухайн газарт сууж байгаа гих мэдчлэн гэж тийм. Гих мэдчлэн дон шин шиг өөр нэгэн утга санааг заах болно. На энэ ингээд товчхон хэлбэл давгунда эзний дуу буюу эзэн биеийн төгсөл гэж байна шүү дээ. Тэр наа жишээлбэл гэж байна. Саяын үгний хамгийн ихээр дол гэдэг нь яасан нөгөө тор мор гэсэн утгатай гэж тийм тор. Тэгээд долье бо гэхээр яах нь амчин бол яаж гэж байна шүү дээ. За, жолбо гэх юм бол доглон байх даа чи тийм. Тэр нь доглох гэдэг тийм үйл үг байсан бол баа нар боо залгсан чинь доглон бай тийм. Чүгбо. Чүгмө гэхээр баян болчихжээ шүү дээ тийм. Баяжих гэсэн үг чинь. Гагба гэж хаагч, оригч гэж. Хацаява гэдэг нь хацаа нутг суудаг нэр гэж байна шүү дээ. Тийм. Чангма гэх юм бол дарих нэгдэг юм л тийм чи тийм. Гэх мэдчлэн. За ийм утга санааг ерөнхийдөө заадаг 7 нөхцөл байт юм байна. Ажил мэргэжил бол тэ эзэн биеийг заасан юм нөхцөл болдгоо гэж. За энэ дээр энийг бас холбох дүрм бас байна гэж энэ зорцуул мэн гэж байна. Холбох дүрм юу? Га та на. Ба ма са. Тэгээд тактаа буюу одоо нэг нь хатуу төгсгөлтэй буюу одоо жэнжүг янжүг буюу дахин дагуур даа орсон тийм нөхцөл нөхцөлт тийм үү? Одоо энэ эзний одоо эзэн биеийг заасан нөхцөл оноогдохын жишээ гэх юм бол гэж байна. Ягбаг бол одоо сарлаг хариулдаг хүн болж байна тийм үү? Шадбаг гэдэг энийх тийм үү? Дэмбаг гэх юм бол одоо яг төгс, лабба, ярих, дон сумба, гурван ярихч тийм үү? Дон сумбаг бол гурван багтын хүн гэсэн утгатай. Үе баг үе төв газрын хүн болно тийм ээ. Парчин баг үе парчин нам тогтдог хүн болоо гэж. Ван гурваг үе ашиг бүтээгчтэй хүн болно. Чүү жил ба даа гэх юм бол ус сүргэгч гэх мэт л юм. За. Тэгээд бяцхан а, шанган а, тэгээ мөн араала. Төгсгөл change үгүй одоо төгсгөл үгүй л гэж байна та. Төгсгөл үгүй дээр бол ярж үр гэдэг нь дагдаа гэдэг нөгөө эзний дуу сайн хэлсэн тийм үү? Ярж үр гэдэг нь болохоор нөгөө сондгой гэсэн үг. Сондгой. Сондгой дээр нь ваа гэж байгаа. Ваа. Ярж үр ваа таны сондгой дээр нь ваа болон шеван аваа дээр нь таахын жимэнд дэвсаа мэт ба дагдаа ярж үр ваа гэж байна. За тэгж байна. Ийм төгсгөлтэй нэртэй хооронд нь холбох газар байхгүй. Хавсаргач нийлүүлэх газар байхгүй. Дагда ярж үр гэдэг нь сондгойрсон гэм эзний дуу болох юм бол ваа чид буюу хагас ваа гэж хэлсэн мэт энэ дэр. Хагас ваа буюу ваа. Энэ дээр одоо оноогдохын жишээ гэх юм бол кажан гэж байна тийм. Кажан хаягчин гэсэн үг үү тийм. Дадаа ваа гэж байна тийм. Мори туугч гэсэн утгаарч байгаа юм тийм. Жаншар ваа бол зүүн хойдын хүн тийм. Кам долваа бол хам долын хүн гэж байна тийм үү? Шицява шигац гэдэг газрын хүн гэх мэт л. За. Чаа гэдэг нь болохоор нөгөө нэг яагийнхаа эсрэг тэгш гэсэн утгатай тийм. Сондгой тэгш гэдэг чаала бааны жаргал. Тэгш юм дээр бол агархаа бааг л одоо холбод бичвэл сайн гэж байна. За, ямар нэгэн одоо нэртэй холбогдох газар үе гэж байна. Жишээ нь дагдаа чаала гэж эзний дуу одоо тэгш хэлбүүдээр бол хэрэгзээ тэгш хэлбэртэй болохоор бол баг холбож бичих юм бол ихэнх зөвлөгтэй их зохимжтой байдаг гэж
шийдэх юм бол жамба даба гурба долба зипа гэхдгээр. Одоо энэ эзний даа хол дуу буюу тэр эзэн биеийн нөхцөлийг ингээд холбогмогц үндсэн одоо үетэйгээ нийлээд юу болох нь штэ. Тэгш болчих юм бол баг л тавих хэрэгтэй тохиол гэсэн үг байна да. Одоо жишээ нь жан да гүр дол зэ гэдэг үгнүүд чинь ганц дан үеэс бүрдсэн үгнүүд байж тэн үгсэн үгнүүд тэ. Энэ дээр бага холбогдтой хоёулаа нэгээр тэгш болж байгаа учраас гэсэн үг. За тийм ментайн бабаан тачир да гэж байна. Жишээ нь нэрийн төгсгөлийн ба баан ч гэсэн хөвчлэн ажиллах гэж байна. Жишээлбэл нэг бол эзний эзэн биеийн одоо утга санаа нөхцөлийн хөвөргийг гүйцэтгэхгүй зүгээр л нэг дан нэр бас байж болно шүү дээ тийм. Нэрийн төгсгөлийн ба баа бас байж болно да тийм. Тэр нь бол бас цагийн бүрэн дээр ажилхан хандж болно гэсэн нөгөө энийг хэлжсэн шүү дээ тийм. Гадана бамаса тэгээд такта тийм. Ийм төгсгөлтэй ба залгана гэх юм шиг дээр хэлжсэн шүү дээ. За энийг хэлж байгаа маа. За тэгээд шива дагда мани теда те толчин яваа нь бис галтан дээр байна гэж хэлсэн. За хамгийн сүүлд нь мани гэмэд галтан дээр гэж байна. А маг бол ямар ч тогтсон зүйлгүй гэж байна. Нэмэд гэж те. Магадлал үгүй. Галтан дээр тухайн үеистэйгээ тохиолдуулна хариулна гэж байна. Гуртаа мэдээл гэсэн маг утгатай та. Өгүүлбэрийн хаана нөхцөл байдал байцыг харах хэрэгтэй. Ингиж харж байгаа тэгэл алин тохирох нь мэдрэмж ярил гэсэн үгтэй. Тэгээ холбогддог юм. За жишээ нь жама, чама, тама, оромма гэж үгчлэн холбогшул. Мами мимэд бол өгөөсгөл гэж байна, тэ. Гагдаа гэдэг чи одоо хорих туу. Өгөөсгөл. За энэ дөрвийг холбож хэрэглэх юм бол жоюул буюу одоо тэр найруулж бай тухайн үндсэн санааныхаа санаага маян ба гэж бус болгож үгүйсгэх зааж байгаа тийм хорихын дуу гэж үгүйсгэлийн арай болно гэж хэлж байна. Манайхаа үйс бус үгүй гэсэн тийм. За холбох дөрвөн бас байна гэж байна. Ерцөл нэг гэж байна. Маа би хоёрын үгийн ихэнх тавих бол гиснэ шива тийм гиснэ ганда маа ми гэсэн хоёр үгүйсгэл бол зүг л да. А үгүйсгэх утга санааныхаа ихэнд гэж байгаа. Гагжаан томмаа гэдэг нь 20 дахууны өмнө жор гоё юм бэ гэж түүнийг найруулсан бичих ёстой. Жишээлх юм бол гэж тийм гоё юм байны. Маян мидүг мэтлэн гэ. Бус. Ин гэдэг чинь мөнгө гэсэн үг үстэй. Маян гэхээр бус болгож байгаа юм. Ми гэдэг нь үгүйсгэл тийм дүг гэдэг нь байх гэсэн байхгүй гэсэн мидүг гэж тийм байхгүй мэтлэн. За мин мэд хоёр нь бол сүулд орно гэж байна тийм жүг гэж төгсгөл гэсэн үг үүтэй тийм мин мэд жүг гэж заваныхан үгэн дээр мами тогма нэмэд жүг гэж байна шүү тийм. За саяны үгүйсгэл дөрвөн үгүйл гэсэн үгүйсгэл дотроос мин болон мэд хоёр нь гагжаан жүг дөө гэж үгүйсгэх утга санааныхаа төгсгөл холбон бичих хэрэгтэй байдаг аа гэж байна. Гой жор гой бэний гэж жишээлх юм бол ламин дэмэд гэх мэтлэн намин гэхээр тэнгэр бос гэж байна тийм нэр дэмэд гэсэн чөтгөр үгүй гэсэн үг юм байна тийм. За маны баржин санджидлаан гэж байна. Баржин санждагдын тэрний нэр том яваа шүү. Завсрын тодтол гэж шүү тийм. Энэ бол яг үүтэй сая бол дандаа үгүйсгэл утга санаагаар мами мингэд дөрөв орж исэн болоод энэ дотроос маан уу бас үгүйсгэлээс бос өөр утга санаа заахаар орж идэг гэж тийм. Завсрын тодтол гэж. Чандам цогтлмаа гэдэг үү? Бас эзний эзэн биеийн ч юм уу тиймэрхүү утга санаа илэрхийлж байгаа зарим тохиолдолд бол тийм ээ. Жама гэхээр цай чин гэхээр зам тоогоос болчихж байгаа шүү дээ тийм ээ. Тэмчлээ. Гагдаа маян ба гагжийн төгмөрчөр гоо мас гэж байна. Нөгөө 20-ын дунд дотроос тийм ээ. Аа маг бол тэр үгүйсгч утга санааны ихэнд нь найруул бичгээр барахгүй гэж юм. Говь мас түгээр зурсгүй. Гагжаа нээж юм бодож байна. Хоёр удаа үгүйсгэлийн дунд найруулах юм бол хоёулангийн үгүйсгэх тийм утга санааг заадаг гэж байна. Тэ? Энийг бол юу гэж нэрлэдэг үү гэж юм. Томьёо баржийн санжид буюу завсрын тодтох том гэж нэрлэнэ гэж байна. Жишээлх юм бол даа мөнгө бол морьч биш, илжигч биш хоёрын хооронд гэсэн санаа зааж байгаа.
Рамад үг гэдэг нь бол хонч биш ямаач биш цаамаг гэсэн санаа тийм. Тэр нь биш гэсэн тийм санаа. Илэрхийлж байгаа.